хуулийн төслийг бол дэмжээна. Гэхдээ энэ дэд бүтцийн хөрөнгө оруулалттай холбоотой за ойлгомжгүй асуудал байна. Жишээлбэл одоо салбарын яамны дэд бүтцээ хариуцна гэж боловч зарим заалтууд нь болохоор нийслэл хариуцна гэж орсон. Энийг бол тодруулах шаардлагатай гэж бодож байна. Хоёрдоорт энэ газар олголт болон барилгын асуудал. Энэ олон зуун одоо өрхийн барилгын хороол барьсан барилгын компаниудад одоо цэцэрлэг сургуулийн асуудлыг бас давхар шийдэж явах тийм шаардлага тавьмаар байна. Одоо барилгын зөвшөөрлийн нүхтэй энэ дээр заавал анхаарах шаардлагатай. Яг үүс усын төсөв цэцэрлэг сургуулийн төсвийн суулгадаг боловч газар нь ерөөсөө олохгүй байна. Шинээр цэцэрлэг сургууль барих гэж цэцэрлэг сургуулийн газар нь байхгүй. За гуравдаарт энэ зайсан яармгийн газрын маргааны асуудал. Одоо байгаль орчны яамны үеийн удирдлагууд ер нь бол энэ нийслэлийг бол хорлосон гэж би бодож байгаа. Замраагүй газар олгож ойлгомжгүй нөхцөл байдал үүсгэж одоо энэ зайсан яармгт эзэмших биш одоо ашиглах зөвшөөрөлтөд иргэд татварын төлж дийлэхгүй дэд бүтсэн байхгүй ийм одоо эдийн засгийн эргэлтэнд өөрийнхөө эзэмшлийн амьдарч ажиллаж байгаа тэр байр газраа эргэлтэнд оруулах чадхгүй ийм нөхцөл байдал орсон байна. За дөрөвдөрт энэ явган үний зам дугуун зам дугуун зам гэж нэг инээдтэй ямар ч стандартгүй юм юм ийхэ одоо болмоор байна. Тэр нь энэ дугуун замаар нь дугуйтай байх одоо явах ямар ч аргагүй болгоо хайцсан. Гэтэл замын төвчрөл ийм хэцүү байгаа нөхцөлд одоо айлсхоор явган үний зам энэ дугуун замын асуудал шийдмээр байна. За эцэст нь болохоор энэ хуулийн төсөлд яг их мэдлээ нэлээ нэмсэн боловч одоо хариуцлагын асуудал ерөөсө яриагүй. Хариуцлагын одоо заалтуудын хангалттай оруулаагүй байх гэж үзэж байна. Тэгэхээр энэ тал дээр бас энэ хуулийн төслүүдээр ажлын хэсэг нь нэлээд анхаарч ажилламаар байна. Баярлалаа. За, жимэнгийн мөхөд банк руу нэвтрэх. Хэрэгтэй. За, Амартүвшин гишүүний асууж байгаа энэ инженерийн ус дулааны төвлөрсөн бас инженерийн хангамж гэдэг энэ асуудал. За, энэ бол засгийн газраас өргөн барьсан. За, засгийн газрын хэрэглэх газрын сайд, ерөнхий сайд одоо гарын үсэгтээ өргөн барьсан ийм одоо хуулийн төсөл байгаа. За, энэ дээр бас манай ажлын хэсэг Сүхбаатар гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч сайн ажилласан. Тэгэд энэ дээр бол холбогдох яамдуудтай бас санал солилцож саяны Амартүвшин гишүүний яриад байгаа энэ асуудал 8.38 дээр зохицуулт хийгдээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ бол одоо цаашдаа ямар нэг маргаан өөрөөр хэлэх юм бол Амартүвшин гишүүн таны ярьж байгаатай адилхан одоо ийм болгоомжил эргэлзээ бол байхгүй болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Улсын их хурлын Сүхбаатар гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг холбогдох яамдтай одоо санал нэгдэж ажлын хэсгийн санал гэж санал оруулахаар зарчмын зөрүүтэй санал оруулж ирсэн байгаа. За, хоёрдугаар асуудал бол энэ сургууль цэцэрлэгийг барих гэхээр одоо газрын асуудал газаргүй байна. Газар чөлөөлөх асуудал одоо бас хүндрэлтэй байна гэдэг бол энэ зовлон Улаанбаатар хотод байгаа. За, энэ асуудлаар 5-3 дээр одоо улсын их хурлын гишүүн, оюун жимэг гишүүн бас Улаанбаатараас сонгогдсон гишүүний хувьд бол зарчмын зөрүүтэй санал гаргаж энэ санал бол одоо банкны хороонд дэмжигдсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ газар чөлөөлөлттэй холбоотой хотыг хөгжүүлэх бодлого төлөвлөлтийн хөрөнд за шаардлагадах хөрөнгийг одоо улс нийслэлийн төсвөөс одоо ингэ зохицуулж байхаар ийм санал гаргаад дэмжигдсэн байж байгаа. Тэгэхээр зарчмын зөрүүтэй санал хураагдахад энэ асуудал бол яригдана. За, дугуун зам бол төрөүний ярьдаг энэ төрөн манай Хамбаатар гишүү ярьсан. Дугуун замын стандарт өөрөөр хэлэх юм бол нөгөө эрүүл аюулгүй тайван тавлаг амьдрах орчныг бүрдүүлэх ийм стандартыг хот өөрөө энэ хуулиар бол одоо 8-9-р зүйл хэрвээ дэмжиж. Тэгээ Амартүвшин гишүүнээ дээр 5-р саналыг дэмжиж таны ярьж байгаа нийслэлийн ус дулаан инженерийн хамжийн нэгдсэн